За төвшөгийн подкаст эхэлж байна. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгэхээр хэрвээ та бүхний сонсож байгаа газар орой болж исэн бол та бүхний ажил үйлс сайхан бүтэмжтэй байсан байх. А өглөө болж байгаа болвол сайхан өглөө эхэлж байна шүү. Хэрвээ өдөр болж ивэл өдрийг сайхан өнгөрүүлээрэй гэж хэлмээр байна. За ингээд төвшөгийн подкастаа үргэлжлүүлээ. Энэ удаа зочноор Дөлгөн оролцож байна. Нэр чи өнөөдөр сты мангар цоглог байгаа шүү, тэ? Би өнөөдөр амар цоглог байгаа. За. Дөлгөнтэй энэ удаа би юу ярих гэж байгаа вэ гэхээр Дөлгөнөө маань би төвшөгийн подкаст гэд хийгээд нэг хэсэг хугацаа өнгөрсөн чинь нөхөр өөрөө хид хид зочноор орсон. Тэнгүүтээ төл бодлого байжсэн аа. Тустагаар яваад өгдөг юм да. Дөлгөн подкаст гэд хийгээд хэлсэн. За тэгээд тэр промо маань бол амар хийсэн ээ базар. Тэгээд тэнгүүт чинь би ингээд нэг бодож хоёрыг тунгаахгүй бол болохгүй цаг ирсэн юм байна гэж бодсон. Тэг би өнөөдөр энэ Дөлгөн подкастыг яагаад хийхээр болчихоо? Яагаад надтай ингээ яг адилхан подкаст хийх болчихоо? Шалтгаан одоо шалтгаан нь юу вэ? Энийг нэг нуулгүй яриач. Яа, энэ тэгшүүл намайг ялтруу. Хоёлын подкаст ичнэ өтер гэж яриад байсан чинь шалтгаан нь юусе? Надтай хамт байжсна. Өрх тусгаарлаа тусда Дөлгөн подкаст гэж хичлээ. Яагаад вэ? Гэ гомдлоод байх гэдэг юм шүү. Агуулла. Дадла. Ой. Я яагаад гэхлээр нөгөө юу штэ тэр чинь зөвхөн эмгтээчүүдэд зориулсан байх. Тийм зөвхөн эмгтээчүүдэд зориулсан. Яагаад ирчүүд сонсч болдгоо юм бэ? Яа сонсол сонсгэлдээ гэхдээ тэднэрт зориулж бол юм яраггүй. Ярахгүй. Тийм. Яагаад гэхлээр эмгтээчүүдэд зориулсан зөндөөл подкастууд штэ. Үгүй тийм үү? Тийм. Гэхдээ яг нөгөө яг эмгтээ хүн гэж зориулсан үг нь мэдгүй л дээ. Гэхдээ яг нөгөө эмгтээ хүмүүс хөтлөдөг. Эрэгтэй хүмүүсийн сонирхлын дагуу, эрэгтэй хүмүүсийн хүсэл эрмэлзлийн дагуу тэдний одоо стилээр явагдаж байгаа Монгол подкастууд зөндөө байна шүү дээ. Одоо ингээл ара араасаа шин шинээр подкастууд төрүүлж байгаа бол дандаа эрэгтэй хөтлөгчтэй. Эрэгтэй хүн өөрөө сэтгээд бодоод, төлөвлөөд, зочноо ураад оролцож байгаа юм подкастууд их байхад эмэгтэй хүнтэй подкаст маш цөөхөн байгаа. Тэгээ цөөхөн байгаагийн хажуугаар хөвшлэн дандаа хойгоны өвчлөлийн тим подкастууд их хөвшлэн байгаа нь. Яг нөгөө миний одоо олж хараад байгаа. Насанд хүрж байгаа сахуулаад л одоо 30-40 хүрдэж байгаа эмэгтэйчүүдэд маань зориулсан яг тэдрийн асуудал проблемууд дээр тус олох тийм подкаст надад ховор юм шиг санагдсан. За. Аа яг хувь хүний хөгжлийн подкастууд бол мэдээж зөндөө маш ашигтай сайхан гоё подкастууд байгаа. Яг нөгөө эмэгтэй хүний яг тэр проблем асуудлууд дээр ингээд тусдын болох тийм зүйл бас ховор юм санагдсан. Тэг тийм болохоор хайрны яг ингээд яагаад энийг яг ингэ шийдсэн бэ гэхлээр надад инстаграмаар, фейсбүүкээр амар их мессеж ирдэг. Тэг ирж байгаа мессеж болгом болохоор би одоо сайндаа мундагтай бол биш штэ. Намайг л хөрөх юм ин мундаг л гэж бодоод ахшиг байгаа. Гэтэл яг үндэ эргүүлээд хариулаад бичих зөвлөх юм юу ч байхгүй. Тэгээд би өөрөө юу ч зөвлөж чадахгүй болохоор би хин нэгэн зөвлөх мундаг хүнээс нь, мэрэгжлийн хүнээс нь яг энэ бүхнийг би асууж чадах нэг боломж бол подкаст байгаа байхгүй. Тэг хүмүүс ингээд асуухлаараа надад амьдрал маань ийм асуудал байна. Би сургуультай ингэсэн, манай гэр бүл манай нөхөр маань ингэлээ, найз залуу маань ингэлээ гэл ингээд хүүхдтэй би ганц би ээж байна, тийм байна юм байна гэл ингээд дандаа эмэгтэйчүүдийн проблем надад айгүйх мессежэр ирдэг. Тэг би тэнцэн сарахтаа яалчгүй эмэгтэйчүүд донд ийм подкаст хийх хэрэгцээ байгаа юм байна гэж харсан. Тэгээд тэдний энэ асууж байгаа энэ асуултуудад надад хариулж чадах тэр юм туршлага юу ч байхгүй. Тэгэхээр би яг энэ тал дээр туршлагатай бүх хүмүүсийг ээлж ээлжээр нуурж оруулаад тэгээд яг энэ хүмүүсийн асуугаад асуултуудыг дугаар болгон дээр мэрэгчлэлтний энэ зөвлөгөөтэй ингэж гоё яриануудыг хүргэж давхар би өөрөө тэрийг бас ойлгож мэдэж аваад давхар би өөрөөс хөгжөөд нь шүү дээ. Тэгээд тэр нэг асуулт асууж байгаа дийлэг тэр сонсогчдыгоо хэрэгтэй асуултаар хэрэгцээг нь хангах гээд А ер нь бол чиний подкастн дээр асууж байгаа асуултууд бол чамд ирсэн хүмүүсийн асуултууд гэж ойлгож байна. Яг тийм. Вау. Танд тийм шүү дээ. Хамгийн ихний подкаст болохоор над руу зөндөө олон асуултууд нь болохоор дандаа нөгөө нэг эрэгтэй хүн таалагдах тухайн юм мессежүүд надад сайн их асууж исэн. Яавал одоо хайртай хүндээ хайрлагдах юм болоо? Яаж би тань шиг хайртай хүндээ хайрлагдах вэ энэ төр гэл Одоо нэг хүмүүс харахтаа л миний хайрыг намайг маш их хайрлаж ингэж харсан байх нь шүү дээ. Баярлаа хараа. Гэтээс хүмүүсийн бодсончлон яг 100% төгс тим юм бол гэж байхгүй шүү дээ, тийм ээ. Би тааш чинь маш сайдлцсан, муудлцсан янз янз л юм байна шүү дээ. Амьдэрч л байгаа юм тийм ээ. А нэг хүмүүс харахтаа болохоор ингээд би тэрийг л амар гоё гэр бүл байна, гоё харилцаатай гэж хараад идэг. Тэгээд энэ мөнгнээс ингээд харж байгаа тайран дээр асуултуудыг харж байгаа.
яг подкаста хийхээр шийдээ бүх юма бэлдэн гэчихэд ягаас өмнө асуулт асуучихсан шүү дээ. Чи санаж байна. Подкаст мэрэглэн хүмүүстэй ярилцах гэна. Та нар юу асуух асуухыг хүсэж байна гэд асуулт тавьсан байхгүй. Сэч доорноостаа ингээл 100 хэдэн мессеж гэж ороод ирсэн чи ингээл уншсан чи бүр амар их проблем эмхтэй ч удаан дэйдгийг тийм мэдчих авч байгаа байхгүй тий. Тэгээд одоо ингээр юмгөө бүгдийг ингээд оруулаад бүх зүйл дээр ингээд подкастн дээр хүнд мэдээлэл мэдлэг олгох одоо зөвлөгөө олгох юм гэхлээр чин амар өргөн сэд байгаад байхгүй. А тэр дундаас эмхтэйчүүд гэж сонгох юм бол арай жоохон гайг болж гэтээ л бас энэ амар өргөн амар хүрээн том юм байлээ. Гэтээ ямар ч гэсэн одоо эхний 3 подкастын хандвар бичсэн. Одоо 3 дахь маань энэ 5 дахь өдөр орно. Оо зэц. Тэний бараг хэлэх шаардлагагүй бах. Миний ари подкастн дараа орох юм бах тий. За тэгэхээр үнэн харчин бас ганцаараа подкаст хөтлөхгүй ихчтэйгээ хамт хөтлөж байгаа шүү дээ тий. Тэгэхээр чи ер нь Монголд яг өөрийнхөө төрсөн ихчтэйгээ ч гэдэг юм уу эсвэл ахтайгаа ч гэдэг юм уу цуг юм подкаст хөтлөлтөг юу тохиолдол байхгүй тий. Би л тэгж байна. Би л байхгүй байх гэж байна. Ер нь энэ подкаст юу гэдэг чи ингээд Монголд бол айгүй шин зүйл байх гэж би бодоод байгаа шүү дээ. Тий, одоо яг ихтэй жил мэл болж байгаа хаа тий монголчуудын дунд подкаст дэлгэрээд энэ монгол хүмүүс донд зориулж хийдэг монголчуудын подкаст шүү дээ. Тий. Миний яг подкастын талаар нэг хүмүүст яг нэг ойлголт өгөөч. Яг энэ радио нэвтрүүлгээс яг ялгаа нь яг юу юм те? Миний талаар нэг жоохон өөрийнхөө мэддэг мэдээлэлээс нь хэлээч. Миний өөрийн ойлгож аваар болохоор подкаст нь одоо радио FM-ийн нэвтрүүлгийг бид нар сонслоо гэхээр хүснээр ухрааж сонсож чадахгүй. Яг нөгөө FM-ийн энэ долгион чинь цацагдчихж байгаа тэр нэг л долгионыг бид нар яг нөхөөд яг тэр дугаарыг нь сонсчих гэхээр ингээ өмнөх юмнуудыг сонсч болдоггүй тий. Тэгээд яг тэр дугаарыг ингээ бас тий сонсож болдоггүй. Мэдээж нөгөө нэг Монголын маань сайтууд FM-ийнхаа нөгөө дугааруудыг сайт дээр тавиал оруулаад ингээл тохоо бүрэн. Гэхдээ л эн чинь нөгөө нэг яг энэ подкастын энэ гой зүйлийг би болгож чадахгүй аахгүй юу? Одоо FM-ийн тэр байдлууд магадгүй яг ийм үндсэн дээрээс подкаст маш сайн хөгжөд байгаа гэж магадгүй гэж би бодож байна. А дээрээс нь интернет бага ашиглагдана. А тэгээд подкаст та Wi-Fi та байх үедээ интернеттэй байх үедээ подкастынхаа дээр аппликейшнүүдийг ашиглаад өөрийнхөө одоо энэ сонсхийг хүсэж байгаа нэг дугаарыг одоо подкастыг шүү дээ. Тата тавьчихна. Тэгээд татсныхаа дараа байгаа өссөн газарт интернет ашиглалгүйгээр нөгөө татсныхаа хизээч хаан чамаагүй сонсож болдог. Тэгээд энэ нь болохоор ингээ нөө одоо FM-ийн тэнд сонсох цагаа тааруулсан ямар ч зовлонгүй өөрөө өссөн ямиг өссөн үедээ сонсох юм бол цаг бас бодлоо. Дахиад ус сонсож. Дахин дахин тий. Хамгийн гол нь татаж авч болдог нь аюу зүгээр тэ маш хурдан татагддаг. Тэгэхээр ганцхан дугаар татахгүй өчнөө хэдийг яг завтай үед интернет олцсон үедээс та баахныг татаж аваад таалагдсан юм уу та? Тэгэл энэ тэнд явчих та онгоцон нисж явах та ч тэр те метронд явж автобус нь хаасааг уу сонсоод явж болно. Тэ энэ ясны нэг дава тал нөгөө нэг дүрсээр хардгуу зөвхөн сонсож байгаа учраас хүний анхаарлыг сарниулаад одоо нөө энэ дүрстэй медианы гэж одоо нэг проблем нэгаад байгаа ш те. Одоо зөвхөн бичлэгнүүдээс гарч байгаа нэг сөрөг талууд нь болохоор хүмүүс нөө гадуур дотор явчих та энэ тэнд явах та нөгөө нэг дүрстэй юм руу хамаг анхаарал явдаг учраас машины осол одоо янз бүрийн асуудлууд энэ юунаас хэвшлэн гараад байна гэж судалгаанууд хэлсэн байсан. Тийм ч учраас магадгүй энэ подкастыг сүлүүд хүмүүс хамгийн их сонгож ийж магадгүй гэж байлгсан. Тэгээд подкастаас татаж авчаад сайхан машиндаа хүртэл холбочоод хүмүүс сонсоо л юм. Ер нь подкаст бол миний бодлоор хамгийн зөв хэрэглэе гэж би бодож байна. Тэгээд яг мэрэгжлийн талаас бол тайлбарж хэлж болж чадахгүй л ах л та. Хүмүүс аль мэдчихэж байгаа. Мэрэгжлийн талаас нэг бол одоо 10 мегагерцийн хүчин чадлаа тэргээл амар сүртэй ярих байх гэх тээ. За. Ер нь чиний под миний харин подкаст чинь хаагуур яаж яаж цацагдах юм бэ? Тэрийг нэг хэлээч. Миний подкаст нь YouTube дээр байршиж байгаа. Өөр Facebook дээр л огт байхгүй. Тэгээд SoundCloud, iTunes дээр орж байгаа. iTunes дээр нэр нь айгүй соном би бүр гайхаад байна. Нэр нь төвчөө подкаст гэдэг дотор орсон байна гэсэн. Тэгээд би өөрчилсөн шүү дээ. Өөрчлөгдөв байх гэсэн. Тэгсэн чинь хүмүүс дэлгэн подкаст гэж хайгаад олдохгүй. iTunes дээр хаа нэгэн байх гэснээр өө төвчөө подкаст гэдэг дотор ороод байгаа юм биш үү гэж хэлэх шүү хараа. Төвчөө амар сайн Positive Mongolians гэх подкаст нэчээрэй гэдгсэн чинь. Одоо iTunes дээр Positive Mongolians гэдэг холбоод оруулчихраа гэсэн чинь төвшөө. Өөрөө хоёугаар төвшө подкаст гэж оруулсан байгаа. Гүүгээ тэр яндалцсан байх хэв. Тийм үү. А SoundCloud дээр болохоор төвшө подкаст гэж бэйс нэг нь
Positive Mongolians болгосон байгаа. Тэгэхээр манайхан SoundCloud дээр Positive Mongolians гэж хайх юм бол бид хоёрын хоёулангийн podcast нэг аккаунт дээр зэрэг орж байгаа шүү. iTunes дээр бас адилхан. А YouTube дээр манай өөртөө Positive Mongolians гэсэн аккаунт дээр бас орж байгаа. За тэгээд тийм байна аа. Тэгээд ер нь бол подкаст надад л би анх хамгийн анх подкасттай танилцсан юу бол нөгөө энэ Холливуудын энэ киноны талаар ярьж байгаа подкастыг сонсоод сайн 100% ойлгохгүй ч гэсэн амар сонирхолтой санагдаад. Үгүй яаж яас үүрх юм бэ гэж би яриа л дуусалан гэл чам руу харсан чи энэ юу киноныг өөрөө ингэж яг өөрөө өөрийгөө асуугаа та ярьж байгаа юм шиг харагдаад харин чамаас зөрүүлж асуухгүй өөрөө л яриад гэсэн байгаа байхгүй уучлаарай за. Гүүгүү би хамгийн гол нь би чамаас яг энийг асуух гэдэг байгаа байхгүй. Чи подкаст гэдэг энэ зүйлтэй яаж анх танилцсан бэ? Тэгэл трийг яриулахын тулд эхлээд өөрийнхөө түүхийг хальт ярьсан байхгүй айхнада. Тэсэн чинь амар хөөрхө харагдсаахгүй сайн ингэ. Би болохлоор гэдэг юм ярьж хэлж. За чи тэгвэл шууд хариулч. Гэвь чамаас асуух юм байна. Гүүгүү дараа нь би явах юм. Аа за. За чи подкаст гэдэг энэ юмтэй яг хэзээ бүр анхнаас нь мэддэг байгаагүй үст. Тэгэхээр яг хизээнээс яг юунаас танилцсан бэ? Юу хамгийн их нөлөөссөн бэ л гэж. Энэ подкастыг чи YouTube дээр амирх ороод үзсэн шүү дээ. Эхний хэлбэрүүд нь. YouTube дээр аягах ороод тэгээд нөө дүрсэн огт байхгүй тэгсэрээс цаана хүмүүс аа ба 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 гэдэг юм. Тий. Англи хэл дээр, швед хэл дээр энэ төр ингээл яваад эхэлсэн байхгүй. Тэг юу юм бол ямарсан подкаст гэж юу яриад амлаа. Гэл тэгээд сонирхож эхэлсэн шүү. Тэгэл бас нэг мерсэр ганц нэг хүмүүс та нар подкаст хийгээч мэгээч гэдэг нэг Монгол хүмүүсээс ичсэн шүү дээ. Түнхэн сонирхоо подкаст гэж битсэн чинь. Одоо би тэрийг л ойлгох хэл дээр швед хэл дээр англи дээр байсан. Тэгээд швед хэл нь илүү энэ нөгөө одоо орчинд нь байгаа учраас сэтгэхүй нилээ арай ойлгомжтойсаа учраас швед подкастыг нилээд сонирхсан. Тэгээд нөгөө эрүүл холтын талаар би нилээд юуны подкастыг сонсч байсан. Хоол молны талаар тэгээд ер нь эрүүл зөв амьдрал мэндрэл гэл. Би надаа ийм подкаст ер нь их зүгээр юм ба шүү. Яг л хаач хизээч ингээл ерөөс харахгүйгээр ингээл чихвчэндээ хийгээл. Ажил мэжил дээр шууд утсан дээрээ ячаал. Тэгэл интернет унахгүй. Мм. Хөшлөө татчих юм бол интернет унахгүй шүү дээ. Тэгэл чихвчээ зүжээл юм уу энд энэ хийгээл ингэж хата давхар юмаа сансаал. Тэг ингээд нэг хэсгийг подкастер бүр яг донтсон. Аа. Тэгэл анхтай яас. Аа. Дэлхийн тэгэл лаглаг подкастууд одоо хөтэлдэг өсөж ингээд юу орсон зочдороо өдрөгөл амар лаглаг ивент өдр хийгээл хэд. Тэр тэхүү. Тэг илгүй яах вэ? Шоу моо өдр хийх юм. Яах вэ? Аа. Ер нь бол тийм төлөвлөж байгаа юм. Тэгвэл гоё штэ би бас оролцсон тэр зочид буюу мэрэгчлэлтэй хүмүүсийг нэгт орох цоглуулвал маш их Монголын мундаг эмгтээчүүд цоглорно гэж би бодож байгаа. Би нэрээ подкастэнд эргэж тэмээс урихгүй гэж бодож байгаа. Яагаад ямар муухай хүүсээр ялгуурлцیں۔ Уу яагаад тэгэл та нар эргэжтэйчүүдэд сонсох ярилцах тэр подкастыг чинь төрлүүд маш олон эргэжтэй подкаст нь Монгол зөндөө байгаа штэ. За. Тэгэхээр манай эмгтээчүүдийн би бүр яг эмгтээчүүдээр л дагнаа гэж бодож байгаа. Чамаг ингэж чи миний бүр дургуй өрөөд яагаад ирчүүд битний гэсэн би түүний шууд ирчүүд дээр подкаст би ерөөсөө өнөөдрөөс эхлээд подкастнда нэг ч эмхтэн оруулахгүй нэр гэвэл ямар байх болно штэ харин чи ирчүүдийг аав би эмхтэйчүүдийг аав гэд хийгээд явал яад болно штэ би бол ирчүүдийг оруулахгүй гэж бодож байгаа яа тэгэхээр энэ чаг нэг өрөөнд дотор ингээд 2-3 ингээд эмхтэйчүүд суудсан ингээд аа гой нууцаа яриал ингээд байж дунд нь эргэж тэмээд тэгэхээр ингээд нөгөө сэтгэхүү таарахгүй яг ингээм эмгтээчүүдийн гоё аминчгийн яраг чав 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 гэж ингээл ярьж исэн чи дондоор ингээл шал өөр юм хөндлөндөл юм ярьж орч ирээл ч юм уу те тийм шүү дээ эсвэл нөх хамаг айтайхан зал ороод ирэх юм бол хамаг эмгтээчүүд чинь нөгөө нэг залуундаа хамаг анхаарлаа хандуула яриагаа ярихгүй ч юм уу те аа төвлөрчихгүй гэсэн үг ярих яриандаа төвлөрөхгүй нөгөө залуудаа бас чиглээд ингээхүй аа худлаа ирсэн шүү ямар ч гэсэн зүгээр эргэтэй өн ороод ирэхлээр нэг яг тэр уурын амьсгалыг өвдчих юм шиг надад санагтаад. Би дөлгөн подкастыг яг гоё эмгтээчүүд ингээд яг сэтгэлээсээ яриад дэлгөөхөн ярилцдаг. Яг бүр ингээд өөртөө эмгтээчүүд л дундаа ингээд та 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 гэж нэг өрөөнд дараал гоё нууц яриад сэн сайхна яриад. Тийм юм шиг тийм мэдрэмжийг сонсож байгаа хүн аваасаа гэж хүсэж байгаа. Тэгээ тийм болохоор тэрэн дотор эргэтэй өний хаал болон эргэтэй хүнний сэтгэлгээ яриа одоохондоо хэрэггүй хаа л гэж бодож байгаа. Тэг яа гэвэл бид нар эргэжтэйчүүдийн тухай маш их ярих учраас жишээлбэл сая ер нь ингээд хүүхнүүд та нар цуглаад уулзаж муулзаа. Эсвэл чиний илтгэр нэг өрөөнд ингээд цуглаа сохор яг гол ярьдаг сэтв яг юу гэдэг. Миний л бодсноор хүүхдүүдэд аягүй их ярьдаг юм шиг санагдсан. Хоёр дахь хүмүүс хүүхдүүдэд их ярьдаг юм байлээ. За.
хүнтэй дүнгийн суусан эсвэл найз залуутай хүнтэй суусан хүмүүс нөхөр мөхрөө яриад хүүхдтэй болчихлоо хүмүүс уулзгараа л хүүхдүүд ярьдаг. Аа ер нь эмэгтэй хүн яг тэр нь түүний амьдралд яг юу тохиолдно тэрийг хамгийн их ярьдэм л. Яг тухайн үед жишээлбэл нэг нь шинэ ажилд орсон бол ингээл өнөр ингээл уулзаад ярих гэтэл нөгөөд нь шинэ ажиллаа л ярих гал шинэ ажиллаа л ярих гал тий манай ажил манай гэл ингээл нөгөөд нь болохоор нөгөө яг хүүхдээ төрүүл зөөхтэй харж байгаа учраас бүх сонин сайхны нь яг л хүүхдтэй холбоотой болчихвол манай хүүхэд ингээд гэл нэг нь болохоор дөнгөж яг сургуульд орсон ч юм уу тий яг тухайн мөчөд тэр эмэгтэй амьдралд юу хамгийн их одоо болоод тохиолдож байгаа шалтгаал ярих сайдэр тийм байгаад тахшгүй гэдэг Юурын тэгэд ирчүүд бид чинь бас цуглахаар яг ингээд бодхоор бас юу ярьт юм бэл нийгэм эдийн засаг улс төр дайнд дайчин өдр ярих болов бид нар яг тэгэл ингээд чиний хараа бол барыг бид нар иргэн тойрны юм жижиг сажиг юм ярьдаг бахна штэ амьдрал а та нар болохоор юм том том юм том том бүр алсыг харсан юмнууд ярьт юм штэ бид нар тэгээ тийм ярьж штэ ярьдаг штэ бид нар бид нар ч гэсэн инфляци яриад аахгүй хэвсэрте мэр би саннаас нэг чамнац хэлгөө за Бид нар сая сүлд юу ярьсан ш? Эрэгтэй хүн, эрх хүний араар тавилтын тухай ярьсан. Эрчүүд тий. Тэр одоо удахгүй гарна. Тий. Эрэгтэй би юу ямар байна? Тэрийг зүгээр таны ярианаас сонсмор. Гэхдээ чамд ярьж өгөхгүй гэжлээ. Аа за. Би зүгээр өөртөө ч амтлахаа өгөх гэсэн. Аа ям. Яалаа гэж ярьж өгөх үү? Тэр мэрэгжлийн одоо сэтгэл зүйч хүмүүн нь би биш штэ. Мэрэгжлийн сэтгэл зүйч хүн нь оролцоод тэгээд миний ихт цацаа би бидгуур ярилцаж байгаа хгүй. Тэгээд мэр сэтгэл зүйч хүнтэй ингэ ярилцаад тэр хүн мэрэгжлийн талаас зөвлөгөөнүүдээ өгсөн. Тэгээд бидэд хүмүүсийн бичсэн мессежүүд дундаас яг бодит юм нэг 2-3 жишээн дээр толгуурлаад тэр яриа үргэлжлээд өрнө явсан хгүй. Тэг яагаад эрэгтэй хүн эмэгтэй хүнийг араар тавих байдал дээр хүрдгийг А энэс яаж сэргийлж болох юм? Тэгээ ер нь цаашдаа ер нь хэрхэн сэргийлж ямар байдлаар эмэгтэйчүүд байвал зүгээр үү гэдэг талаас бид нар ярьсан. Тэр энэ бас амар чухал сэдэв. Тийм. А дээрэс нь одоо эмэгтэйчүүд бид нар ярих юм бол амар хөөхтийн одоо хүмүүжил хөөх төрүүлэх өсгөх жирэмсэн болох ингэ. Ер нь бидтрийн тухай би ярих юм бол маш их байгаа. За энэ бол зөвхөн амьдралын талаарх юм шээ. Одоо эмэгтэйчүүд бид нар ч бас хөөгч хэрэг өстөш шээ тий. Тэгтэл одоо нэг хөгжөөл ингэ боловсраалаад ингэ өнгөт Ашлын байранд орчингууд эрэгтэйчүүд нь илүү үнэлэгддэг, эмэгтэйчүүд нь арай бага үнэлэгддэг юм одоо болохоос нэг юм байгаа да. Бас тэрний талаар бид ярилцсан. Дээрээс нь бас гэр бүлийн байр сууринд эмэгтэйчүүдийг ер нь дийлэнх нь эмэгтэйчүүд гэр бүлдээ ер нь дандаа доогуур төвшөнд одоо байр суурь эзлээд байна. Аа эрэгтэйчүүд болохоор дандаа хөвшлэн хамаг одоо эрх мэдлийг атгаад байна. Дээрээс нь гэр бүлийн хүчирхийлэлд эмэгтэйчүүд хамгийн их өртөг хүмүүс энийг За тэгээ дээрэс нь эмэгтэйчүүд ер нь юм болгон дээр ингээд яг одоогийн манай Монголын юм хуучныг бодвол гайгуулсан ч гэсэн одоо л эмэгтэй хүний байр суурь доогор байгаа энэ мэдрэгдээд юм юм дээр гардаг байхгүй. Тэгээ тийм учраас эмэгтэйчүүд дээр тий ярих, биевнийгээ дэмжиж хөгжүүлэх, тэгээд биевнийгээ мэдлэгжүүлэх. Тэгээд тэр мэдлэгжүүлэхийг би хийх гэдэг юм биш. Харин мэрэгжлийн хүмүүсийг нь урьж оролцуулаад бид нар маш гоё мэдээлэл биевэндээ олж мэдэж аа. Вау. Тэр ерөөсөө эмэгтэйчүүд бид нар Монгол эмэгтэйчүүд өөртөө гоё болох нь. Аа. Тий. Гоё юм аа. За тэгвэл ирчүүд бид нэг юм бодохгүй болохгүй нэ. Би ерөөсөө өөрийнхөө төвшөө подкастаа нэг жоохон ирчүүд рүүгээ хандуулж яагаад бид бас яагаад ирч болохгүй гэж те. Бид бас яагаад өөрсдийгөө хөгжүүлч гэдэг юм уу ирчүүд бид нар ер нь яг цаашаа ер нь яг яах ёстой вэ гэдэг бас яг мэрэгжлийн төлөхийн чиглэл чиглэлээр хүмүүстэй уулзаж ярилцуулдаг юм байна. Би л тэгэж ойлгох. Тийм шүү дээ. Та нар ирчүүд ер нь за төвшө би чамаас нэг юм асууя. За. Одоо ингээд эмэгтэйчүүдийн юм асуулт ярьдаг шиг эрэгтэйчүүд эхнэрээ хайрлах, одоо эхнэрээ алдахгүй байх. Эсвэл одоо эхнэрээ улам одоо анхных шиг нь цэцэглүүлж ингээд одоо сайхан байлгах. За. Энтэргийн талаар ярил өөр эрэгтэй хүн сонсох болов чи гэж бодчих. Та нар тиймэрхүү ингээд юм сэдвэр чи ингээд ярьлаа гэхэд Одоо эрэгтэй сэтгэл зүйчтэй бүр ингээл ярилцлаа л гэж бодъё л доо. Одоо эхнэрээсээ уйдаад байгаа бол одоо яаж энэ асуудлыг шийдэх вэ? Эсвэл гэр бүлийн харилцаа чинь одоо хөндөрөд байгаа бол яаж асуудлыг шийдэх вэ? Тэгээд ийм талаас подкаст хийвэл ирчүүд хэр сонсох бол даарч орж. Миний өөрөө сонсох байха. Тийм үү? Тий, яагадгүй энэ ч байгаа бүгд эмэгтэйчүүд та нарт энэ проблем байгаа бол бас л эсрэг курсны ирчүүдэд энэ проблем байж л таа. Ааа. Зөвхөн энэ проблем зөвхөн ийм хүүстэн дээр л байдаг гэж ойлгож бас болохгүй. Гэхдээ байгаль та гэх юм уу? Тэгэхээр проблем байна гэдэг чинь
тэр проблемыг шийдвэрлэх асуудлыг нөгөө талаас бас хайж л байгаа хөөхгүй. Та нар хүүхдүүд хайгаад яриад байгаа ч тийм. Ер нь тийм хай юу хайдаг вэ? Мэдээж одоо гэр бүлд одоо чи битэрийн донд ямар нэгэн асуудал ингээд гарах ч юм уу тийм. За одоо жишээ нь одоо юу гэдэг үл ойлголцох ч юм уу ингээд одоо би чамааг ойлгохоо болоо ч юм уу тийм. Тиймэрхүү асуудал гарлаа гэж утгах чи би за дөлгөө нөөл учрын олно. За за эхнэр л учрын олох хэлгүүтэй явандаа гэх ингээд таяхгүй шүү дээ. Бас тэр чинь нэрчүүд бит чинь бас тийм хэлэхгүй л байгаа боловч цаанаа ингээд яавал дээр бол тэгэл яавал одоо арилах бол гэж бодчих л байгаа шүү дээ. Тэгэхлээр бодож ийнэ гэдэг чи хайгаад байгаа юм байна үгүй ээ. Тэрнийхэн дагуу одоо сонсдог юмнууд байна уу? Үздэг юмнууд зөвлөгөө та нарт олдож байна уу? Олдохгүй шүү дээ. Нөгөө нэг боё ахын хэснэр чи ирчүүд бидэнд ирүүлжүүлэх л байна гэдэг чи яг л одоо яг л тийм л болох гэдэг юм. Тэгэхлээр бид нар бас яг энэ талаараа бас нэг юм хийх хэрэгтэй юм байна те бид нар бас бодоол яваад байхгүй тэгэл үгүй яаж л хамгийн наадны одоо би бас нэг за чи хэл үгүй за миний яриа би бас нэг юм уншиж ирсэн юм байна нөгөө одоо энэ дэлхий дээр ингээд нөгөө юуны ингээд нөгөө төхөн депресс ч гэдэг юм уу те эсвэл ингээд хямралд орцсон ч гэдэг юм уу те тийм усуд ингээд хүүсээр нь ялхурсч эрэгтэй хүн хамгийн их байдаг юм биш эмэгтэй хүнээс их гарч ирж их гарч ирсэн гэж л. Тэр нь юутай холбоотой гэдэг вэ? Эмгэгтэйчүүд чи одоо яг төрөний чиний илтгэр чи ингээ таны хоорондоо яриад тэгээ нэг проблем асуудал ч гэдэм үү ингээ нэг сэтгэл санааны зовурч үү гэдэм үү те тэрийгэ яриад ингээ уудлаад гоё болчихдаг. А ирчүүд болохоор ингээ тэрийг ингээ тэр болгон найз нөхдөд тэр болгон юу яриад ээлдг ингээ дотроо ингээ дотгошоо ингээ хатгалж явсаар байгаа тэр нь ингээ хурагдсаар байгаад тэг нэг өдөр арих ухтаа ч юм уу те нэг өдөр уурлах та ч юм уу тэр нь тесэрт дэлбэрч те янз бүрийн үйлдэл болдог. Тэгэд эмэгтэй хүнээсээ илүү эрэгтэй хүн тийм сэтгэлийн зовур, депрессэнд орох тийм юм. Одоо бүр амар хүндэрдэггүй маа гэхэд ер нь бол дийлэнх ирчүүд анхан шатны тийм юунууд нь илэрсэн байдаг гэж шүүвчлээ. Нэрэгдэх бах те. Манай Монголд бол бүр илүү байх магадaltaй те. Хар багаас нь бүр жоохнаас нь эрэгтэй хүн байж уулаад таатай тийм тийм эрэг хэмжээ зоригтой тийм зоригтой байгаа ч гэх нөхөд нь хөөрх юм айгалах ч ингээ юу гэдэг гоншигнаа эр юм байж бити олон юм яриад бай тэр бүгд чи ингээ тэр хүүхдэгч тэр эрэгтэйгч тэр тийм одоо тэнгүүтээ бас ихнэрүүд нь их нөлөөлдөг гэж хэлээ яг тэгэхээр харин тоглоогүй шүү дээ тийм яг тэгэхээр чи эрэг хүн байж чи эрх хүн байж чи айл гэр эзэн байж гэхэл ингээл тий тэрийг ингээд хөрхи эрх хүнийг нэг бодох ч юм уу эсвэл тэр юуг одоо цаг хугацаа олгох ч юм уу шанс олохгүй айгүй их шахдаг эрчүүдийн тий чи эрхтэй л юм бол чи энэ айл гэрийг авч л явах юм бол тэр гэл ингээд айгүй их тэрэн дээр айгүй их залуучууд эрчүүд айгүй их стресстэж одоо ингээд айгүй хямралд орч хамгийн хурдан эмгтээчүүдээс илүү их хөшөрдөг юм байна арьс нь одоо өрчлөөтдөг юм байна гэсэн юм судалгаа бий шээсэн. Тэгэхээр би бас ер нь эрчүүдтэйг бас хамтраад нэг иймэрхүү юм хийх хэрэгтэй юм биш үү? Тийм шүү дээ. Тэгээд эрэгтэйчүүдийн ха стрессийн манайхан яадгийн манайхан тэр бодож авдаг тэр зөвөртэй тэр юу стресс идэр байвал төвшөөгийн подкастыг сонсоод гоё стрессээ тайлдаг байл та зөвхөн эрчүүд тийм биз дээ. Одоо нэ миний санджагийн би одоо 20 мөртэй хахад энэ юугаар онлайнаар юм нөө блогуд нөө бичдэг юм нүүд амар тэр төгтөв. Тийм нэг хэсэг бүр айгүй хийх болсон шүү. Тэрүүгээр төгж яхад л ингээл нөө блогуд хөтэлдэг хүмүүс донд сэтгэлээ илэрхийлсэн ч юм уу хүмүүс зөв өөрийнхөө ингээл дотоод бодол модлоо бичдэг ингээл нүүд айгүй хийдэг шүү дээ. За тэр үед л ингээл юуж тэр мэрийг дуртай орж уншдаг байсан. Тэгэл ороол уншсан гоо айгүй хэрэгтэй хүмүүс бичдэг. Тийм одоо ер нь тэр чинь байгаа гэж байна. Вау. Ягаад гэвэл түрүүний миний нөгөө ярьсан юм чинь нөгөө ирчүүч чинь нөө хүмүүстэй ингэж нөө стрессээ тайлахгүй болонгүй чинь одоо ингээд онлайн ертөнцид тий янз бүрийн юмн дээр ингээд хүснээрээ хараалаа хэлж хүснээрээ тэр стрессээ тайлж бичиж тий ингэж стрессээ тайлдаг гэж шүү. Тий. Тэгээм тэрнийг уншлаар эргэжтэйчүүд аягүй их дууралсан, салсан, хаягдсан, шаналсан, эсвэл амьдралд нь ямар нэг хэцүү юм тохиолдсон гэл тэрний ха талаар ингээл өдрийн тэмдэл шиг бичсэн тий. Гэл тэр эмхтэй намайг тэгээ тэглээ юм уу гэлтэл би тэрийг уншиж байгаа. Тэр хөрхийн нэр зураг нь харагдахгүй болохоор нэр зураг байхгүй тий. Хүснэр бичиж байгаа. Тэр хамаг юм аа тий. Тий яг тийм л байхгүй. Тий. Одоо ч тэр чинь байгаа гэж нийгэмд одоо энэ ингээд гэж байна. Тэр судалгаанаас дэн тэгтээ зөвхөн Монголын хүн дэлхийн нийтээрэ гэж байна.
энэ дэлхийн мэдлийн тийм яг тэгэхээр нөгөө одоо жишээ нь ингээд чи боддоо за хоёр өсвөр насны хүүхэд эрэгтэй эмэгтэй хүүхэд байж болъё. Тэнгүүч чинь охтууд нь найз одоо дурсан байнд та ч юм уу хаягддах ч юм уу эсвэл нөгөө залуу тоохгүй бол найзтай хэлээ тэр охин яах вэ? Бүх сэтгэлийнхэн тэр одоо гомдсон ч юм уу те шаналсан тэр стрессээ тайлчна. А эрэгтэй хүүхэд яах вэ? Тэ нэг охинтой ингээл үерх гээл яа гэдэг нөгөөтг нь зөвшөөрөхгүй ч юм уу эсвэл нэг охинтой үерхэж байгаа хаягдах тэр тохиолдлын араас эрэгтэй хүүхэд найз нартай хэлэх гэхээр нэг доошоо орцсон ч юм шиг те нэг тийм шалтаа бууцсан ч юм шиг тийм мэдрэмж төрчихнэ гээд тэгэхээр тэрийг ингээд дотроо хадглаа яваад идэг. Тэгээд нөгөө одоо жишээ нөгөө хайсан охин ч юм уу эсвэл дурсан охин нь ингээд өөр одоо те найзтай ч юм уу өөр залуу малуутай ингээд нүдэндээ нөхөлцөөт ч юм уу те үерхэд ингээд явахаар улам тэр нь ингээд даамжирдаг тэр гэж байгаа байхгүй. Ингээд тэрийгэ нөгөө банд чинь одоо ингээд тайлж авч чадахгүй стрессээ тайлж авч чадахгүй байж байгаа. Тэгээд ерөнхийдөө яванда гаж юм хийх ч юм уу те янз бүрийн одоо те тийм гаж юм руу тэр орох тийм тохиолдлууд тэр нь ер нь бол тэндээс их үүтэлтэй гэж байна шүү. Тэгэхээр ер нь бол би бол нэг иймэрхүү юм хийхэл хэрэгтэй юм байна. Аа. Тийм биз дээ. Гоё ингээд сэтгэлийн шүү. Ингээд төвшөөгийн подкастыг ирчүүд тэр яг тийм одоо стресст ч юм уу тиймд орцсон залуучууд сонсоод дуусны дараа нэг сайхан стрессэн тайлагтаад нэг сайхан болчлоо гэл те. Яг нэг тэгэхээр нэг тэр гоё яг тэр сэтгэлийнх нь уцсанд нь гүнд нь байгаа тэр сэдвийг ингээд хөндөж авч ярилцаад яг л нэг хоорондоо ярилцсан юм шиг болоод дуусгаад нэг залуу хөвгүүдэд банд нарт ирээд ханаа хэрхэн сонгох монгох тий бас ингээд ингэж ингэж алдсан хүмүүс бас байна. Тэгэхээр одоо ийм байна ийм шаа боломжууд байдаг ингээл ингээл эмхтэй хүмүүс тэгдэг шүү гэдэг юм тий. Тий. Манайхан одоо би бас нэг юм ингээ ажиглаад байгаа байхгүй. Манай Монголын ээж аав нар ингээл тий өрхийн тэргүүн бол одоо эрх хүн гээл тэгээд идэг тий. Тэгтэл нь одоо өөрийнхөө өсч java хүүдээ ер нь яг эрх хүн чи ирээдүйд эцэг болох хүн өрх толгойлох хүн яавал зөв одоо тий өрхийг толгойлтий яавал зөв одоо тий гэр бүлээ авч явдгийн гэдэг юм ингээд яг нэг заа минь хөө нааша суу гэж байгаа. Ингээд аав ээж нь хэлчих ч юм уу те. Яавал зөв ханаа сонгох юм те. Тэр болго нэг ярилцдаггүй байх гэж би бодлоо. Заавал нэг манайхан ч болохоор амьдралаараа харуулдаг энэ төр. Тийм амьдрал ч юм харуулна өдр гэл те. Тэгвэл миний бодлоор бол гэр бүл тэр салалт ч гэдэм юм уу. Тэр амьдрал мэдээ юм шүү дээ. Буруу ханаа одоо те буруу хүнтэй нөхөрлөгч гэдэм юм уу. Тэр байдал энэ аав ээж нь хүүхдээсээ илүү нэг амьдралыг туулж олон хүнтэй харьцсан учраас тэр ингээ хүүхдтэй ингээ бүр нэг гой цаг гаргаа ярих юм бол тэ загнахгүйгээр тэ загнах хөшлөлтэй загнах гэдэг бол айгүй буруу сонголт гэж байна. Тийм загнахгүйгээр тэгвэл магадгүй монголчи их хөшлөн загнаад идэх тэ. Тийм. Тийм байна. Тэгэхээр миний бодлоор бол нэг аав ээж нартэйгээ тэ яаж одоо тэ ханиа зөв сонгох вэ? Яавал юу нэ би яг зөв эцэг зүү одоо тий өрхийн тэргүүн байх вэ гэдэг талаар бас нэг ирчүүдтэй гоё нэг ярмаар юм шиг санагдчихэв. Харин тий яриач надаа. За тийм нэ. Мундаг мундаг хүмүүсийг урьж харалцуулаад тий. Тий. Тэ тэр хүмүүсээс гоё үнтэй хүндтэй тэр сахаг өгнүүдийн сонсоо миний ари өөрөө давхар мэдээлэлтэй мэдлэгтэй болно. Сонсож байгаа хүмүүс нь. Тий би ч одоо тий таг төгс гэр бүлийн эзэн биш шүү дээ. Над бас сурах тий. Бас нэг хүнээс сонсох зөндөөл юм байх шүү дээ шүү. Тийм тэгэхээр чи тэр усудаас бас нэг гоё сонсмоор юм шиг санагдчихна. Гоё юм байна. За баярлалаа. Одоо санаагаа авсан. За цаа ингэ подкастаа дуусгая да баяртай гэж ярилш. Санаагаа авчлаа. Одоо ойлгочлаа. За за тэгвэл тийм байна, тийм байна. Нэрээ чиний нэг эмэгтэйчүүдээ ингээ бариад хийж байгаа гэдэг чинь над тест өөрхөр таалагдчих. Би одоо бүр дараа дараагийн сэдвүүдийг тест бүр галзуу галзуу сэдвүүд сонгох гэж байна шүү. Тэр галзуу сэдвийн сонгогдсон сэдвийн дагуу бас галзуу галзуу мундаг мундаг зочид орно шүү дээ. Yes. Аа. Манад гурван сэтгэл зүй чид би. Аа. Тэ. Яг ерөнхийдөө хүний эхлээд сэтгэлгээ, сэтгэл зүйн засагдсны дараа хүн өөрөө дараа дараагийн юмнуудыг амархан аваа явдгаа гэж би бол ойлгодог байхгүй. Тэгэхээр надад бас яг сэтгэл зүйн хувьд ингээ зөвлөгөө одоо мэдээлэл маш хэрэгтэй, зөвлөгөө хэрэгтэй байгаа учраас. Тэгээд би яг сонсож байгаа сонсогчтойгоо ч гэсэн бас хэрэгтэй байгаа болов уу гэж бодож байгаа. Тэгээд тэгэхээр сонсогчид маань бас удахгүй 3-3 өөр төрлийн, өөр насны, өөр чиглэлийн сэтгэл зүйчтэй хамтарсан энэ үргэлжлэх
цаашдаа байн өршлөө явах дөлгөн подкастыг маань сонсож байгаарэ. Тэгэхээр ганцхан нэг хүний толгооноос гарсан нэг хүний бодлоор та бүхэнд одоо ингээл яриад ахгүйгээр маш олон төрлийн мэрэгжлийн хүмүүсийн амнаас нь гарах тэр алчиг зөвлөгөөнүүд таны чихэнд хүрээ шүү. Тэгэхээр та цаавал дөлгөн подкастыг сонсоорой. За тэгээд бас төвшөө подкастыг сонсоорой. Араас дэс шургуулаад авч. За ингээд төвшөөгийн подкаст энэ удаагийн дугаараа өндөрлж байна. Тэгээд энэ удаагийн дугаараар бид хоёр бас нэлээд сонирхолтой зүйлийг ярьж чадсан байх, дээрэс нь мэдүүлсэн байх. Би өөрөө ч гэсэн ер нь бол цаашдаа подкастаа яаж хөтлөж авч явах вэ ойлгочлаа. Тэ? Энд ихтэй нэг амар өрсөлдөд байгаа юм бол биш. Энэ бол яагаад гэхээр нийгэмд тэр тусмаа Монголын маань нийгэмд яг юм хэрэгцээ байгаа учраас би одоо энийг бол хийхээр шийдлээ. Баярлалаа. За нэг гар урч өөртөө чи. Амжилт төвшөө. За танд ч бас амжилт төвшөө. За ингээд төвшөөгийн подкастыг өндөрлж байна. Дараагийн подкастаар өшөө олон гоё зочдтой, өшөө сонин зүйл ярилахаар уулзцгаая. Баяртай залгуулж та. Баярлалаа.